Guys, за Төшиг байна. За энэ удаагийн бичлэгээр ерөнхийдөө бол одоо second sea авах гэж үзнэ. За тэгэл нэг олон юмар ажиллах. Тэгэл бичлэгэндээ орцгооё. За бичлэгийг чинь зогсоод нь уучлаарай. За тэгээд нэг лайк болон subscribe дараад үзэцгээгээрэй. За баярлалаа. Нэг хоёр юм чаг. За нэг жимс дарчи. Юм гэж тэгвэл бас. Йоо, сая тэр доор харагдцаа. Рабер унцаа. За яах. Байхгүй fruit юм да. За тэгээ farm д орцгооё. За ер нь ярьдгийн да. Яг Болохгүй ч дээ. Йоо. Гуй орчи. Орчи. Йоо. Энэ мэдээж алдсан л байгаа л даа. Чи мэдээд алдсан байна. Яг мэдсэн. Тэгээл нэг аймар зовлоо жаахан байхгүй. Яагаад ч жаахан байхгүй. Ёо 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 зодлоо. Тэгээд энэ удаагийн бичлэг жоохон урт бол магадгүй хоёрдугаар сар. Тэгээ одоо farm farm лан да. Өө цогчилдөө чам. Би өстой. Би зогтоохгүй бороо. Уг нь сток нь будтай байсан бол будаа авч байсан. Ер нь миний бичлэгүүд шигээ farm ж байгаа хэсгээ ер нь алгасаа авчий гэж бодож байна. Тэгэхгүй бол нэг арай л нэг сунжирсан юм болж байна. Тэгээд одоо 600 600 юм уу нэг яг 700 хүчээ уул яг уулзгаа яг. За ер нь тэгэл cut. 6.5 hours later. 700 level хүрчихлээ. За одоо юу вэ? Ер нь одоо тэгээд хоёрдугаар чи орохдоо бэлдъе дээ. За эхлээ хэдүүлээ. Cactus. Энэтэй cactus нэг ваач гэж биш. За. Одоо шо Frozen руу явуул. Frozen руу явъя. Явъя хэлсэн дээр чи явчих. Ер нь явчих. Би хи хи. За. Нүүр дэмэж. Оо за уучлаарай. Уучлаарай. Sorry. Sorry. Үгүй ячгүй. Саяхан damage нь өөрчлөлт юм хаашаа юм бэ?. Оо ээ. Цохилтынх нь damage ийм аймар юм бол. Чи цохихоор аймар хүчтэй цохих хулгайч. Яа яа. Яа яа. Яа яа. Яа яа. Яа яа. Энийг ингэж авч явсангүй. Нөө. За. Энэ Спам гэж угаасаа хэцүү юм л ярьдгийг. За үгүй би ч амар ярьсан систем. Юм оо no. Ингэж ингэж. Одоо тэгээ шууд middle town дээр очиод яа. Middle авч. Тэр Энэ restock шалгачих байна. Ер нь магад гоё юм байж магадгүй шүү дээ. Юу ч. За, капитан, капитан. Өөрөөсөө капитан. За. За орсон. За. Нэг юм орлоо. Өө өстө. Цаг 30 минут жоо grind лчлээ шүү тийм ээ. Хар масыг нь хар 150-аас 295. За, энэ удаагийн бичлэг нэг иймэрхүү байлаа. А тэгээ like болон subscribe дарсанд маш их баярлалаа. За тэгэл дараа уулзцгаая. За bye..